Banana laze. Ooh-doo-doo-doo-doo-da. Сайн байцгаана уу? Өнөөдөр та бүхэндээ хүмүүсээс нууцалдаг хамгийн сонирхолтой топ 10 баримт. 10-т тархи үннээс илүү тухтай худлыг сонгодог. Хүний тархи бодит үннийг биш, сэтгэл зүйн хувьд эвтэйхэн мэдээллийг хүлээж авдаг. Тиймээс хүмүүс буруу гэдгийг нотлохотойгоор харсан ч үгүй гэж зүтгэдэг. Энэ тархины өөрийгөө хамгаалах механизм юм. 9 дугаарт сургуулиуд амьдралд хамгийн хэрэгтэй зүйлийг заадаггүй. Сургуулиар чи математик, төгс сурна. Гэхдээ мөнгө удирдах, стресс тайлах, айдас зохицуулах, харилцаа, сэтгэл зүй эдгээр огт заадаггүй. Учир нь энэ систем нь бие даасан хүн биш, дассан ажилтан хэрэгтэй. 8 дугаарт эрүүл хүнс гэж нэрлэгддэг ихэнх маркетинг. Low fat, sugar free, natural гэсэн үгсийн цаана их хэмжээний далд сахар, химийн орц байдаг. Хууль ёсоор худал биш ч бүх хүнийг хэлдэггүй шүү дээ. 7 дугаарт social media чиний сэтгэл хөдлөлийг судалж удирддаг. Чи ямар нэгэн бичлэг дээр удаан зогсов. Тэр нь чиний айдас, уур, атаархал аль дээр илүү мэдрэг вэ гэдгийг илтгэнэ. Алгоритм үүнийг ашиглан чамайг илүү удаан барьж зар үзүүлдэг. 6 дугаарт айдас бол хамгийн ашигтай бизнес. Айдастай хүн их дарж уншина, их share хийнэ, их хурдан итгэнэ. Тиймээс муу мэдээ хэтрүүлсэн гарчиг санаатаагаар олширдог. 5 дугаарт баян хүмүүс мөнгийг өөрөөр ойлгодог. Ихэнх хүмүүс мөнгийг эд зүйл авна. Харин баян хүмүүс цаг, нөлөө, боломж худалдаа авдаг. Энэ ялгаа ядуу баян хоёрыг тусгаарладаг. 4-дүгээрт хүмүүс үнэнээс илүү худалд дуртай. Үнэн хэт эвгүй байвал тархи энэ худал байх ёстой гэж дүгнэдэг. Тиймээс сайхан сонсогддог худал үргэлж хурдан тардаг. 3 дугаар. Чи өөрийгөө бодсноосоо муу таньдаг. Сулгаар хүмүүс өөрсдийн зан чанар, чадварыг хэт өндрөөр үнэлэх хандлагатай. Үүнийг Dunning-Kruger эффект гэдэг. 2 дугаарт амжилтын тухай нийтлэг ойлголт худал. Хичээвэл амжилт гэдэг нь гарааны нөхцөл, орчин, боломж эдгээрийг үл тооцдог. Амжилт шударга биш, бодит амьдрал ч тийм. 1-дүгээрт чиний амьдралыг зорилго биш, зуршил удирддаг. Өдөр бүр давтагддаг утсаа шалгах, хойш тавих, гомдлох. Эдгээр нь чиний ирээдүйг чимээгүйгээр бүтээж байдаг. Та бүхэндээ өнөөдөр хүмүүсээс нууцладаг хамгийн сонирхолтой топ 10 баримтыг хүргэлээ. Хэрэв танд таалагдчих байвал subscribe болон like дараарай. Banana laze. Ooh-doo-doo-doo-doo-da.